За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Ер нь бол сүүлийн 10, 15, 20 жилийн хугацаанд бид нар мэрэгжил сонголт гэд маш их яриад байгаа. Урд нь ярьдаг байсан уу? Яг өнөөдөр ярьж байгаа шиг ярьдаг байсан уу? Яагаад энийг яриад эхэлсэн бэ гэдэг талаар шинэ зууны хүүхдүүдийн талаар та бүхэнтэй санал бодлоо хуваалцахаар би энд ирсэн байгаа. Яагаад шинэ зуунд тавтай морил гэж байгаа гэхээр 1500 орчим хүүхдэд яг энэ мэрэгжил сонголтын чиглэлээр зөвлөгөө өгч ирсэн би өөрөө уулзж ирсэн. Улс чинь нэг дэмждэг юм билээ. Тэгэхээр манай хэрэглээний сэтгэл судлалын хүрээлэн 2013 онд байгуулагдсан. За би өөрөө Монгол Улсын их сургуулийн багш 12 жил их сургууль багшилж байгаа. Оюутнуудын хувьд энэ үнэхээр том асуудал. Дахиад 10 дугаар ангид өгсөж байгаа хүүхдүүдийн хувьд ч гэсэн аюул том асуудал. Дэлхийн жишг бол 13 наснаас энэ асуудлыг зайлшгүй ярих ёстой болчихсон байгаа. Шинэ зууныхаа хүүхдүүдийг ойлгоё бүгдээрээ. Тэдэнтэйгээ харилцъя, ярилцъя, дэмжье. Тэднийхээ дотоод ертөнцийн төр орё гэсэн санааг л би төвшүүлэх гээд байгаа. За бидний хүсэл бид нар хүүхдүүдээс амжилт илүү том амжилт. Бусдаас илүү том амжилт хүсэж байгаа. Зөв үү? Энэ буруу. Энэ өөрөө хамгийн буруу зүйл. Яагаад тэгэхээр сая та бүхэн бид нар хамтдаа сууж байгаад юу үзлээ те? Бичлэг. Би яг анзаарч илаа л да. Ээж аавын сонгох гээд байгаа мэрэгжил ерөөсөө биш шүү дээ. Яагаад ээж аав гэж хэлээд байгаа вэ гэхээр энэ яваад байгаа бидний хүсэл өөрөө энэ яваад байгаа байхгүй. Тэгээд бидний хандлага гэдэг нэг юм байна. Тэгэхээр бидний хандлага яасан бэ гэхээр сургуулийн өмнөх нас буюу сургууль бэлэн байдал гэдэг цаг хугацаанд нь буюу 5-6 настайд нь очихоор бидний анхаарал буюу бидний хандлага эерэг 100% байдаг. Одоо ямар сургуульд өгөө? 11, 13 настайд нь багасчдаг, орхичдаг. Одоо 15, 16, 17 настай болохоор нь 200% болчдөг. Би 200%-ийг юу гэж хэлж байгаа вэ гэхээр өмнөөс нь шийдвэр гаргаад эхэлсэн. Чи эдийн засгч бол, эмч бол. Энэ слайд өөрөө буруу слайд. Ямар тоо тавих ёстой вэ гэхээр тэгэхээр 12 жил би өсвөр насны хүүхдийн өмнө сэтгэл зүйн сонсоо суусан хүнийхээ хувьд ийм л хандлагыг харсан. Ийм л ээж аавуудтай би ярилцсан. Яагаад хайчваа голдно? Яагаад хайж явж гиснэ? Яагаад одоо өмнөөс нь та шийдвэр гаргаад байгаа? Тэгэхээр бидний амьдарч исэн үе, миний идэж исэн хоол, гадаа тоглож өссөн, шороотой тоглож өссөн орчин өнөөдөр тэр чигтээ өөрчлөгдсөн. Тэгэхээр энд нэг зөв гаргалгаа байгаа л да. За мэдээж бага наснаас нь явъя. 100 гэд явъя. Хангалттай. Тэгвэл тэр 100% нь өмнөөс нь гаргаад байгаа шийдвэр биш. Тэр бол хайр байх ёстой. Ойлгох зүйл байх ёстой. Ярилцах зүйл байх ёстой. Зүгээр л орхичд юм билээ. Тэгэхээр манай хэрэглээний сэтгэл судлалын хүрээлэн сэтгэл зүйн зөвлөгөө авахар ирж байгаа ээжүүдийн хүүхдүүдэд дагуулж ирж байгаа хүүхдүүдийн энэ 11, 12, 9, 11, 12, 13 настай хүүхдүүд маш бага хувийг эзэлж байгаа. Харин сургуульд ороход нь бол маш ихээр авчирдаг. 5 настай, 6 настай хаана өхөө, хаана ямар сайн багш байна, сайн сургууль байна гэж хайдаг. Одоо энд бол ирдэг. Энэ бол бүр 80-90% нь эзэлж байгаа. Гэхдээ өөрийгөө яриад идэг. Хэзээ ч хүүхдээ ярьдаггүй. За, орхичихсон. Одоо ийм болцсон. Одоо яах вэ? Хэрвээ бид нар орхиод зөвхөн өөрийгөө яриад магадгүй тэдэнд мөнгө олж өгөх гээд магадгүй сургууль зурах мөнгөний олох гээд айгүй завгүй аав ээж гүгэлсэн чинь нэг өдөр хүүхдүүд маань ийм болчихсон байна. Гэтэ энэ бодит байдал шүү хүмүүс ээ. Та нарын гарт утас байгаа юу? Энэ бол шинэ зүүн. Бүгд ийм болчихсон. Тэгэхээр орхичод яваад исэн чинь ийм асуудал бидний өмнө гараад ирлээ. Одоо яах вэ? Тэгэхээр би энэний дараагийн ярих зүйлүүд маань одоо ингэсэн юм чи яах вэ гэсэн асуудал байна. Яагаад millennials гэдэг байгаа юм бэ? Яагаад шинэ зууны хүүхдүүд гэж яриад байгаа юм бэ? Гэхдээ энэ хараа millennials гэдэг нь болохоор 1980-аас 2000 онд төрсэн хүмүүс шүү. 2000 оноос хойш төрж байгаа хүүхдүүд маань бүр тэгтлээ айхтар одоо юу бүх шатанд арай судлагдаагүй байгаа. Тэгтээ
техник технологийн дэвшилтэд тэр техник технологи 90 100 төрж байгаа юм. Яагаад энэ? Тэгэхээр хараа энэ зүйлүүд шинэ зууны хүүхдүүдийн хувьд оюун ухаан ба дасан зохицох чадвар нь өөрчлөгдөж гисэн. Оюун ухаан гэдэг нь маш өндөр болчихсон. Дасан зохицох чадвар нь маш өндөр болчихсон. Энийг судлаад гаргаад ирсэн. Монголд ч энэ судалгаанууд хийгдсэн. За, бие хүний давуу тал болон онцлог гэдэг юм ч гэсэн. Тэгэхээр би яагаад энийг өөрчлөгдсөн гэж харж байгаа гэхээр таны үед байсан онцлог давуу тал өөр болчихсон л гэдэг санааг хэлж байгаа. Зүгээр л өөрчлөгдөж гисэн. Амьдралын зорилго утга учир өөрчлөгдсөн шүү дээ хүмүүсээ. Энийг нэг байлгах боломж үнэхээр хэцүү. Миний үед миний амьдрал би гэдэг сэтгэлгээ өнөөдөр та нар 1500 хүүхдүүдээс асуугаарай. Чи яагаад мэрэгжил сонгож байгаа би сайхан амьдрна гэдэг байгаа байхгүй. Өгүүлбэр нь өөрөө бас буруу. Өөрөө сайхан амьдрах гэдэг юм л да. Өөрөө сайхан амьдрна гэдэг бол бидний хүсэж байгаа нийгмийн өмнө хариуцлагатай сайн аав ээж төлөвшсөн бие дасан гэдэг юм чи хизээж болохгүй. Тэр хүн өөрөө л сайхан амьдрах гэдэг юм биш үү? Тэгэхээр би сайхан амьдрахын тулд нөгөө эмч, хуйлж, эдийн засгч сонгоод байгаа байхгүй. Монгол хүүхдүүдээр хийсэн судалгаан дээр ер нь бол мэрэгжлийн мэдж байгаа мэрэгжлийн хариулж байгаа мэрэгжлийн тоо энэ 5 хуруунд байгаа шүү хүмүүсээ. Энэ бол хамгийн чухал асуудал байна. Хамгийн чухал асуудлуудын нэг байна. Тэгэхээр би та бүхний өнөөдөр хандлага тий багч гэсэн өөрчлөөсөө л гэж бодож байна. Яагаад гэвэл энэ өөрөө тийм одоо тэр лүү хараасаа энэ одоо олон улсын аргачлал руу мэрэгжил сонголтод бид хэрэгтэй байна гэдэг рүү хараасаа л гэсэн санааг одоо илтгэх гээд байгаа араас нь тийм ээ. Өөрчлөгдсөн би ойлгохоо байсан тэгвэл бидэнд энийг хийгээд байгаа хүмүүс маань туслах гээд байгаа юм байна. Европ, Америкийн өндөр хөгжилтэй улс орнуудад нийт хүн амын 80% сэтгэл зүйчд очдог. Ерөөсөө ийм соёл өрөөд өгдөжсэн байгаа. Тэгэхээр бид очих ёстой. Бид өнөөдөр дэлхийн стандарт ярьж байгаа, дэлхийн хөгжил ярьж байгаа. Тэгвэл бид эхэл ёстой. Таны хүүхэд хэдий ч гэсэн таны хүүхэд биш юм шиг ажиглаж харж чадах юм бол та их зөв сонголт хийн шүү. Миний хүүхэд юм чинь сайхан амьдрах ёстой. Тэгээд хуйлч болгоно гэд бодоод байгаа бодлосоо бит салаарай л гэж хэлэх гээд байгаа байхгүй юу? Таны хүүхэд биш байсан бол яах юм? Энэ хүүхэд зорилгоо мөрөөдлөө биелүүлээсэ гэж бодох бах тий. Facebook, Instagram, Twitter. Орчин цагийн шинэ зууны хүүхдүүд юм найзууд энэ болчихсон. Тэгвэл энэний цаана хүмүүс байгаа. Энтэй ярилцаж байна, энтэй харилцаж байна гэхээр хүнтэй харилцахгүй байгаа. Энэ юусоо ганцаардж байна, энэ юусоо болохоо болжлоо гэж битгий хараараа хүмүүсээ. Шинэ зууны өөрчлөлт гэдэг чинь өөрөө энэ яваад байгаа шүү. Харилцаа нь өөрөө юм болчиход байгаа юм байна гэдгийг бүгдээрээ айгуу сайн бодох хэрэгтэй байна. За. Би бас энэ дэр нэг жишээ авах гэсэн. Хүүхд маань уулын оргил өөд билээс ингээ оргил өөд авирах гэж байгаа юм байна. Чи яг тийм юмар яв гэж битээ зааж өгөө. Ийшээ онгоцоор яваад очно уу, алхаад очно уу, юугаар метрогоор явна уу, явг. Өөрөө явг. Тэгээд тэр энэ дунд явж байгаа тэр яргал зовлон хэцүү зүйл мэдрэмжийг тэр хүн өөрөө мэдрэг. Тэг хөө бүгдээрээ санал нэг байна уу? Өөрөө л энийг мэдрэг, өөрөө амсаг, өөрөө амьдраг, өөрөө сэтгэлээ нэг, өөрөө шийдвэр гаргаг. Миний хэлэх гээд байгаа санаа эрдүүл энэ. Эцэг эхчүүд. За энэ лекцийн маань хамгийн гол слайд явж байгаа. Та хэд өмчөрөх чинь хүүхэд чинь таны өмч биш. Та хэд хамгаалж байна. Тэд өөрсдөө амьдрч чадна. Хүүхдийн өмнөөс шийдвэр гаргаж байна. Бити шийдвэр гарга. Бусадтай буюу өнгөрсөнтэй харьцуулж байна. Битийг хүүхдийг өөрийнхөө сэтгэхүйн хэв загварт хязгаарлаж байна. 1980 онд төрчөөд 2000 онд төрсэн хүүхдээ 80 онд төрсэн толгойн сэтгэхүйгээр хязгаарлаж байна гэж би хэлэх гээд байгаа байхгүй юу? Битгий тэгэрээ хүмүүсээ. Бодол төсөөлөл. Хүүхдээ нэг тийм болгочихсан, ийм болгочихсан, эсвэл хүүхд маань нэг ийм байна гэдэг бодол төсөөллөөс салаад хандлага зан үйл рүү явцгаая бүгдээрээ гэсэн санааг хэлэх гээд байгаа. Ганцхан бодоол яваад идэг. Хүүхд маань ийм байна да, нэг ингэчгийн сан, миний хүү нэг ингэндэ. Тэгээд төсөөлж байгаа. Ер нь Монгол хүний сэтгэл зүйн онцлог өөрөө яг энд явж байгаа шүү. Бодол төсөөллөөс бүгдээрээ хандлага руу өшөө бүр бодит үйлдэл рүү зан үйл рүү. Үнэхээр завгүй гэж би мэдэж байна. Гэхдээ хүүхдтэй зав гаргаарай. Цаг гаргаарай л гэж хэлэх гэсэн. Тэр нь хандлага зан үйл болж байгаа шүү. За,
одоо яг энэ үеийнхэн мэрэгжлээ сонгож байгаа, мэрэгжлээ сонгон суралцаж байгаа, ажил хайж байгаа, ажил хийж байгаа учраас энэ бидэнд хамаатай, хүүхдүүдэд маань бас яах нь хамаатай байх нэ. За миллениал үеийнхэн бол манай нийгэм зохилж байгаа 40 орчим хувь байгаа. Энэ насныхан бол. Тэгэхээр энэ асуудал руу эргээд заавал бид нар харах шаардлага үүсэж байгаа. За би ерөн цаг дуусчих шиг байна те. За би энэ слайдаар лекцээ дуусгачих. Тэгэхээр яг юу гэж хэлэх гэж байгаа вэ гэхээр бид бусдад нисэх боломж өгч чадна гэж байгаа. Хүүхдээ нисэхт нь боломж өг хүмүүсээ. Тэд нисэх. Өөрсдийнхөө сонирхлоор, өөрсдийнхөө хүслээр, өөрийнхөө сонголтоор нисэх. Жолоогоо барина уу, суун уу? Уулын билээс харсан мөрөөдөл рүүгээ тэр хүүхд алхаад явна гинүү. Өөрөө шийдэг. Гэхдээ шийдэхт нь бид нар туслах ёстой. Яагаад? Яагаад гэвэл саяны яриад байгаа ертөнцид 25% нь сошиал ертөнцийн дарамтанд байгаа шүү хүмүүсээ. Бид хэрэгтэй байгаа шүү гэж хэлэх гээд байгаа. Сэтгэл зүйч хүнийхээ хувьд 62% нь тийм дарамтын одоо мэдэрч байгаа гэсэн үг байхгүй. Тэнд яг юу болоод байгаа? Тэрийг хар. Миний хүүгийн ертөнц, миний хүүгийн, миний охины сэтгэл зүрхэн дотор юу болоод байгаа юм бэ гэдгийг өнгийхэд хар, тэдэнтэй ярилц, тэднийг ойлго, тэд бол шин 100 юм байна гэдгийг хүлээн зөвшөөр. Тэгээд өнгөрсөн одоо ирээдүйн гурвын зөвхөн одоогийн тодруулж агаад юу ч оройтойг байгаа хүмүүсээ. Тэгэхээр хүүхэд бүр өөр өөрийн замаар гэрэлтдэг шүү. Хүүхэд болгон хүүд чинь сайн зүйл байгаа зөвхөн тэрийг хар битгий шүүмжил ойлго хүлээн зөвшөөр ярилц хөндлөнгөөс харж байхдаа бодож байгаа зүйлээ өөрчлөөсэй гэж хүсэж байна. Та бүхний хандлага жаахан ч гэсэн өөрчлөгдсөн үү? Бид нар хүлээн зөвшөөрөх ёстой шүү. За ингээд намайг анхааралтай сонссон, мэдрэмжээ хамт хуваалцсан, бас бодсон та бүхэнд баярлалаа. Тэгээд энд хүрэлцэн ирсэн хүүхдүүдийнхээ ирээдүйд бас аюу том амжилт хүсье. За сайн бацгаана уу энэ өдрийн мэнд. Та сая ярьлаа бид нар эцэг эхчүүд учраас хүүхдүүдээ сонголтын дээр нь бас тодорхой хэмжээгээр туслах ёстой тий. Хэтэрхий их шахаж шаардахгүй ч гэсэн туслах ёстой гэж ойлгож байна. Тэгээд та сая хэлсэн хүүхдүүд нөгөө сонголтын дээрээ би өөрөө сайхан амьдрах гээд байгаа учраас гэдэг үг нь хүртэл буруу гэж бид юу ч хэлэх ёстой вэ? Зөв. Баярлалаа. Би нэг жишээ татчихв. Компьютер донцсон хүн ирсэн л дээ. Компьютер донцсон. Тэгээд чи яагаад тоглоод байдгийг бүх зүйл утгагүй. Залхуутай, сонирхолгүй. Тоглоод байдаг аавж нь авчирсан. Тэгээд ингэж асуусан байхгүй. Хүй энэ чиний тоглоод байдаг тоглоомын чинь өшөө жоохон сайжруулмаар санагддаг гэж. Хүй санагдaltaгүй яах ингэ нүд нь гайхамшигтайгаар гэрэлтсэн. Яаж гэсэн чи ингэж. Тэгээ программисттай нийлж байгаад өөрөө програм бичсэн байхгүй тэр хүн. Тэгээ тэрний дараа яасан бэ гэхээр дэлхий дээр магадгүй энийг сайжруулаасаа гэж хүсэж байгаа хичнээн хүүхэд байгаа бол гэж асуусан. Одоо дэлхий дээр байгаа тэр асуудал байгаа хүмүүст туслах тийм мөрөөдөл, тийм зорилго тэр хүүхдийг маш хүчтэй болгох юм аа л гэсэн санаа. Тэгээд тэр програм өөрөө сайжирснаар өөр шиг асуудалтай гэдэг юм. Тэрийг сайжраасаа гэж бодож байгаа хичнээн мянган хүүхдэд чи тусалж чадах уу гэсэн чинь тгий би туслая гэв. Тэгэхээр ер нь бол би гэдэг үг маань өөрөө хүч султай. Тэгээ саяных шиг юм агуулмжаар бид нар чиглүүлж, зөвлөж, цаашаа явуулж, танин мэдхүүг нэгт хэлж чадах юм бол айгүй сайн ярилцлага байх юм аа л гэж хэлэх гэсэн. Баярлалаа. За баярлалаа.